Ер нь одоо тооцоолоогоо тийм өндөр бэрхшээл дараа дэрэг дээр ус орноор орчлоо. Энд ямар ч бас ингээ гинтийн тооцоолоог ачаалдэрч байна. Энэ ачааллыг одоо хин хин үүрх вэ? Нэг хэсэг нь бол төр гэдэг байгаа. Тэгээ төр гэдэг чинь өөрө төрийн мөнгө гэж кармалцсан мөнгө байхгүй. Татвар төлөгчдийн мөнгө, аль эсвэл ард иргэдийн ирээдүй барьцаалж зээл авна. Тэгэхээр нөгөө талдаа болохоор энэ ачаалт чинь иргэд өртөж байна. Бизнес эрхлэгчд өртөж байна. А нөгөө талд нь яг одоо энэ хэсэгт нь ачааллыг хуваалцаж болох, энэ ачааны хөндийг хуваалцаж болох нэг хэсэг бол энэ төрийн албан хаагчд болоод төрийн өвчт компаниуд юм шиг санагдаж байна л да. Төрийн албан хаагч гэдэг өнөөдөр Монголд 200 мянган төрийн албан хаагч төрийн өвчт компани ажилд орохгүйгээр энэ хоёр цалин урамшуулал нэмэгдэлтэйгээр нийлээд 2.4 их 80-ийн цалингийн сан байна. Тэгэхээр эндээс одоо жишээ нь зарим тэр онцгой байдлын эмнэлэг цагдааг нь оруулахгүйгээр зөвхөн энэ 2.4 их 80-ийн цалингийн сангийнхаа 20% бид нэр бусад салбар руу бас танж хойшлуулж гаргаж бас болох юм шүү. 2.4 их 80 гэдэг чинь 20% гэвэл бараг 500 тэрбум төгрөгийн нэг цаана байж байна. Магадгүй энэ дотор бас ялгаатайгаар төрийн өндөр албан тушаалтнууд тодорхой зэрэглэлээс дээш үе шатнаас дээш хүмүүс нь ари илүү өндөр хуваарьч гэсэн энэнд оролцож байна шүү дээ. Тэгэхээр энэ уг санаа нь юу хэлэх гээд байна вэ гэхээр төрийн албан гэдэг чинь татвар төлөгчдийн мөнгөөр амьдрдаг хүмүүсээ нөгөө татвар төлж байгаа өнөө мэн одоо тижээлгүй болоод өгөх гэж яхад бид нар улам саасаар байх уу. Тэгэхээр одоо тэр энийг хамтдаа бас үүрлцээ л дээ. Зарим газрууд нь ари өөр. Тэгэхээр эндээс бас их усур гарч болох юм биш. Улсын их хурлын гишүүн зөвлөх туслахаас эхлээд бидний энэ цаана өчнөл болно. Цагийн сан боломжууд байгаа хаа. 500 тэрбум төгрөг